Бүс яг 2 жилийн өмнө юм. Ари яг 2 жилийн өмнө би тэр влог хийж эхэлж байжээ. Тийм ээ, өнөөдөр бол 100 дахь влог. Блогондоо зориулж асуулт бэлдсэн. Вау, тийм. Чамаг сая ногоорч унтаж байгаа орондоо. Яа, унтахыг ногоорх гэж хэлдэг, тийм. Ногоорцсон биш нэрээ ярьж чинь. Ногоорцсон байна. Тийм. За, ма цаав. Йоо, гардавч юм аа. За, миний цэцэрганаас ганц болго. За, тийм. Энэ дотор би ингээд хоёр аяган дотор тус тус нь асуултууд хийсэн. Өөртөө айгүй айтаа асуултууд, төвшөөд айгүй хэцүү асуултууд хийсэн. За. Үгүй яаж байгаа юм? Тим амир ялгууртаа тий. Зүү тохологийн ард гарахад би нэг юм болсон байдаг юм. Царарын гэж. Зүү тохолог эхэлж байхад төвшөө нэг юм байсан юм байна. А. Зот влог эхэлж байхдаа нэгдэх влог эхэлж байхад би яг ийм байж зот влог дээр ийм болсон байна. Хөксөрч юу? Эсвэл өөрчлөгч юу? Тэгэл нэгдүгээр влогийн царай, хоёрдугаар влогийн царай ингээ явсаар гаад 100 царайны дараа миний арийн царай юу болсны? 100 царай. Яг нэгдүгээр влог дээр за хоёлаа яаж эхлэх вэ? За ингэж байгаа планд орж ирээ гэж ингэж хэлсэн юм шүү дээ. Тэгээд ингэж нэ мөргөлдөө. Аа за сайн байцгаана уу гэж хэлчихсэн шүү дээ. За нөгөө ярьснараа заа. Хоёлаа хоёр талаас нь гарчих юм уу? За нэг хоёр гурав. Э. Сайн. Тайроочлоо хаан цогцсон байна. Шонуу. Оо тийм миний чих арай гайгүй. За арай ут. Химжээ згатаа орж ирээ. Гэтэ би яг нэг бол мэдчихэгээ. Яа тэгэхээр энэ влогийн төшөд би ингээд сунаа дагшаад гэж мэгсэн байгаа байхгүй. Ийм болсон гэж. Дэрэмсний үедээ бол би өнөхөр аим шигтэй жин нэмсэн. Би тэр зургийг бүр улсын нууц болгоно гэдэг шээ. Би тэрийг дөлгөөнөг санаандаг байхад нээр гоё авсан байдаг юм. Тэг яг хаяа ингээ янз бүрийн болохоор эний чинь би Instagram дээр пост хийж шүү гэдэг. Тин барьцаасан зураг бол надаа би. Анх бид хоёр ямар байсан? Жишээлбэл миний гадаа төнгөтөрх залуунаас ямар байсан? Түшиг айгүй хаа. Яг л нэг эрэгтэй хүн чинь их өөрчлөгдөд байх юм байхгүй. Ямар хөөх төрүүлж байгаа шиднэр.
өөрчлөгдөх нь гайгүй. Аа харин би лавин гэж бодсон. Влогны туршид. Анхны влог, одоогийн влог хүртэлх влогнуудын нүдийг сайн хараарай. За. Нүднүүдийн сайн хараарай. Нүд их юм хэлнэ. Тэр нүд яасан? Их боёр сууштай болсон бэ нэлээ. Цагийн аясаар тий. Бид хоёр яг юм яг нэг талаараа хөвширж л байгаа хэл та. Нөгөө талаараа нэгдүгээр бол амар гинэ нүдтэй байсан. Тий, хоёулаа амар гинэ хонгорууд байж тий. Одоо тэгсэч 100 влогийн ард гарсан чи амар хөвшин борхинууд болжээ. Тий, нүднүүд нь бүргүлээд. Би тэрээс нөө. Яг нас бүлтэрч харагдаж шүү дээ. Нэгсэн жаа. Одоо би зүгээр влог хийж байгаа олсуудад зүгээр хандаа хэлэхэд та нар 100 дахь влог дээр нэг иймэрхүү л болох юм биш үү? Тэгээ 100 дахь влог дээр би яг өөр хатгаатай таарчиж байгаа байхгүй юу? Тийм. Хатгаа авцсан байгаа учраас. За тэгээд маш олон хүмүүс асуусан. Юу гэж асуусан бэ гэхээр та хоёр өөрсдөө осын жирийн асуултанд хариулаач ээ гэж асуусан байсан. Аа. Тэгээд би өрөөсөө энэ осын жир гэдэг контентийг 50 дэх хүмүүст уулзаж ярилцгаа тэр хүмүүсээс 50 дууда амлалтыг нь сонссон 50 дууда тэднэрийн гой гой зүйлүүдийг сонсчоод яг өөрөө тэр гой амлалтуудыг сонсоогүй. Тэгээ тийм учраас өнөөдөр би амлалтуудыг сонсоор шийдсэн. Вау. Яг одоо амлаач. Болчихно арай. Болчихно. Ямар сони нэр бас ингэж бас болох юм биш үү? Тийм. Би шал өөр талхаж би энэ яаж дургуй хурцгий үүсэж байгаа тийм. Яаж хилмээр байгаа тэр бүх юм ерөөсө хилээгүй хоёул амар удаа явсан байхгүй. За, нэгдүгээр асуулт. Надад шууд. За, хоёул. За, хайч болоод аваад. За. Оозэж байгаа. Оо, би сая дийлчлээ шүү дээ. Дийлээ шүү дээ. А, за. Хайч болоод. Хайч болоод. Хайч болоод. Аа, за, би эхлэе. Бид хин тодорхой л тоо. Миний ярих юм уу, би эхлэх юм уу? Шууд тэнэг төлөх шүү дээ. За, баялаа бош. Миний ярих юм уу? Сайн юу болсын? Энд дээр яг юу болсын энд дээр? За, эхний асуулт. Хамгийн дурсамжтай үед дурсаач. Наттай хамт өнгөрүүлсэн. Одоо энэ өмнөх 99 влогны одоо бүх юунуудээс юм уу эсвэл хосын юм ярьж нээрээ. Аа, одоо ингээд шууд ингээд ботсон чи дэлгүүртээ анх танилцчихсэн үе. Одоо яг яаж вэ? Орж ирж байна. Одоо яг хамгийн дурсамжтай юу вэ гэж меморыг маа ухсан чи шууд чамаг анх харж исэн. Би нэг чамаг би нэр яг зүгээр нин уу хэлэхэд эмхтэй үнийг амьдралдаа хамгийн удаа хүлээсэн 6 цаг хүлээсэн байдгийн те арай. Тэгээд чамайг анх удаагаа олж гарсан тэр мөч. Тэгээс нь Facebook-ныхаа трэш гэлээ л да гэж байсан уу яг? Байсан уу? Яг л байсан л да. Тэгээ яг ингээл бас чи яг тэгэхэд чинь оргилын машинаас тий. Тий, одоо оргил. Тий. Оргилын машинаас энэ арчин бууж ирээд. Аа тэгснэ. Намайг харцсан байсан байгаа даа гохгүй. Тэгснэ л хараагүй дүр үзсэн. Оо сайн уу? Аа. Их тийм болж байсан шүү дээ. Тэгээ нэр тэр мөч яг айгүй гой санагдчихэ. Шууд одоо ингэ ясч. Амар удаан хүлээцэн. Тэгээ шууд дотроо ямар зөв юм хтэй. Яаж хийж байгаа таарна. Ингиж амар удаан хүлээлгдэг гэл. Тэгээ шууд чамаа хараад бүх тэр юунууд шууд delete болоо. Тэгэл тийм ээ би нэмхтээ уучлаарай. Тийм ээ би нэмхтээ өөр юм болгох ёстой байх гэсэн бодол шууд тархинд өөрчлөгдөл ороод ирж байгаа юм чи. Мөн үү? Гайхалтай. Бас гайхалтай гэдэг. За түрүүгийн дүүл яг одоогийн хамгийн дурсамжтай би хийсэн шүү дээ. Би номон дээрээч бичсэн. Хосол хамгийн дурсамжтай юм дандаа хамгийн анхны үеүүдээс ярьдаг байхгүй юу? Яа гэвэл тэрнээс хойшо удах тусам дандаа ихнэрүүд нөхрүүд нь хөвшүүлдэг байхгүй юу? Гудлаарсан тоглосон. За. За. Окей. Оо, за нэг фани асуулт надад таарчээ. За. Олтны өмнө эвгүй байдалд орж байсан уу гинэ. Сая сүлд төшөө тэр хамт явжсэн чинь төшөө нөгөө машиныхаа дээдлийн онгойлгоод ингээд нөгөө юм дээрээ цонхтой монхтой гээл тэгэл бист амар баярлал. Дээдлийн онгойлгосон чигэл амар тоторхон нэвт харагдтив мэйлээ л тэ дээрээс ингээд нар тасж байгаа учраас өдөр тэгсэн чи би тэрийг харж байгаа амар вамоо гээл харж ирсэн аа.
хамар цахтнаад тэгээд хажилт автобус ирээ зөксөн юм. Замраа ухаан зоод. Сти автобус тэр амар хамраа ингээд ухчаад ингээд харсан чи автобус ард өрнө. Мөхөсөд. Йоо, бид хэцээ хийчихсэн. Нөө, дээрээс нь ч бараг харагдаад хажуунаас ч ингээд автобус зэрэгцээ зөксөн. Би тэрийг мэдгэж амар хамраа ухчихсан. Төсөөлө боцсахгүй аа нэггүй ингээл амар юм боц. Хурдх явах юмсыг яас. Аа нэггүй. Аа. Бүр ингэж явах юм байна. Яаж ингэж боочлээ? Эгөө өөригөөс дивидиг харж барсан байна. Тэр үед би өөрөө бас яг тэр нэг их чигтэй харчихсан байхгүй юу? Яг төгжрэн зогсчихсэн чи нэг их өөрөө яг машин аваад. Яг өөдөөс ирж байгаа их ч тэг яг ингээд. Үгүй үгүй миний бүр хажуудаас нэг их ч. Ихчлбэр би өөрөөс ирж байгаа гэж бодчихсэн. Нэгчлбэр хамраа ухаад ингээ бүх өрөөгөр ухаад нэг өрөөгөр ухаад хоёр өрөөгөр ухаад. Эхний өрөөгөр ухаад. Эхний өрөөгөр ухаа нөөтг ностой олчингуутлаа. Игснэ дараагийнхоо. Би гараа ингээвчсэн байхгүй. Тэр нэг гурван өрөө олнстэй зэрлэг ажилласан тэр хамраа. Тэр амар завгүй гэсэн. Бид ажинаас нараа мурахгүй. Уучил гоох зүйл би юу? Надаас. Аа. Надаас. За. Уучлах байх зүйл үү? Аа. Байдал тарах та. За. Бага штт. За, за одоо нэр энэ завшааныг ашиглаад хайраасаа уучлахгүй. Аа. Аа, юу? Яаж гарч ирэв та? Нэр ямар ингэгүй гэдэг юм бэ? Дүн дүн дүн. Юу юм бэ нөө? Хөсөөр юм үсийг амар сүртэй дотроогаар юм. Миний би нэг яриа байна. Угээ тэнийг биш айгүй эвгүй гэдэг юм байна. Тийм үү? Тэг яг ингээ ууч. Чи төлөв нөтрөө хараач. Угээ маягэлхгүй арай зүгээр яг жингэсэн юм уу та? Юг нэ? Чи нөтрөө хараад. За уушлах гоохоор зүйл байгаа юу? Баа. Угээ мэдээж юу энэ торгоо акшныг ашиглаад гэс уучлахгүйгээд авчих хэрэгтэй л тээ. Аа. Тэ? За хайраасаа уучлахгүй чинь аа. За тогломч гүнээр. Тэ юу нь юунаас? Юунаас гэдэг хэлэлтэй. Хэлж болохгүй юм уу? Олон нийтэд хэлж болохгүй юм гэж байна. За яг аа одоо юу гэж хэлмээр юм дэ? Хаяа ингээд нөгөө нэг ингээл нэг үйл ойлголцох ч юм уу нэг тиймэрхүү юм гараад идэв шүү дээ тий. Тэгэл тэн дээр ингээл аа ингээл нөгөө нэг асуудал бас байна нэг тэгэл хэдэж штэ. Тэгэл тэн дээр үйл ойлголцох юм гардаг туучлаарай л гэж хэлсэн. Яг юу гэн хараа? Бүр тийм амар детальны хэлэх юм уу? За тэгвэл тэнцээс нэг эвлүүлгийн нэр хасчаа би бас сонсомоор штэ. Хараа. Нөө яавда нэг тгсэн штэ. Нөө тэхэд тэгрийг уучлаарай. Яа тийм юм хэрэг ядах юм. Юу бүр гайхаад ваа. Ох төвшөөг ингэдгийг яах удаа харлаа. Ингэдгийг гэж яах юм? Хэлхүүгээ бод жадаад ахлаар чаа. Гүй гүй би харин яг гоё эвлүүлж хэлэх гээлээ л да. На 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 на. Тэгтэс хийчих чихтэй. За за окей. За за ингээд амар их ажилтаа байгаад стресстэй тэгээд чамаг ингээд нэг ойлгохгүй ч гэдэг юм уу эсвэл анзаарахгүй чамаг бас ингээд амар их ажилтаа өгч чи ингээд өөрөө амар их бас ажил хийгээл тэрүүн шиг ингээд байлах гад байсан бол намайг уучлаа. Баярлалаа. Уучлалаа. Бас тэрийг ойлгоцсон байсан юм дотроо. Аа ямар би ер хүн шүү дээ уучлаарай. Ирчүүл би чинь дотроо бодоод мэдээл яваад байхгүй. Йоо тийм сайн байх шүү. Уучлахгүй тэр торгон мөчийг л агшныг л тэр тас гэж хэлэх тэр мөчийг л хүлээж идэг байхгүй. Аа. Харин тэр торгон мөчүүдийг байн гаргана. Аа. Нэр ирэг тэр гоё мөчийг гаргах хэрэгтэй би л тээ. Аа. За дараагийн асуулт. Миний хувьд юу уучлаа. Аа, хамгийн дурсамжтай үе гинэ. Оо. Хамгийн дурсамжтай үе. А шивэдэд байсан үе лээ шууд цанданд орчихно. Аа. О ямар сайн юм. Би болохоор шууд яг хамгийн дурсамжтай байсан чинь Монголд байсан үе мэн очсон шүү дээ. Тий. За, шууд. Хоёлаа нөө нэг ингээд нэг шивэдэд очиод удаагүй. Тэгэл нэг 100 мөн 100 би яг энэ ажлаа тараал гэрэнгүүд хоёлаа нэг цааш нь шестагийн цаашаа нэг гол мол горьх мөрх тэ
Элийн тэмдгийн тэмдэгчд нэг хэрэлддэг байсан та тоглосон байна. Тэр хүмүүс яваад нэг муудалцаал буцаж ивлрээл, муудалцаал буцаж ивлрээл санаж байна уу? Тэр үед би ямар ч олон ажилт байсан. Тэр үе амар санаанд орчлоо. Тэгээд би амар ядарчаа тэгэл оройн нашаа таарч ирээл чамтай ам төтөлцөөл ингээл алхахдаг гэсэн шүү дээ. Тэгээл нөгөө гол нь тэр чинь бас хүн амтнаас холдож очиж байгаа хооронд ярьдаг гэсэн шүү дээ. Тэр чинь зүгээр их ярьдаг байсан. Ярилцдаг байсан. Хэрэлдэг биш шүү дээ. Айгүй их ярилцдаг гэсэн шүү дээ. Үгүй л ойлголцох юмуд гарч ирнэ. Тэргээ ярьсараа ойлголцчихдаг тий. Тий. Айгүй л их ярилцдаг. Тэгэл ирээдүйд ямар байгаагаа хооронд амар хэрэлцдэг гэсэн тэр үе. Тэгэл хөлтөл одоо ингэ бодсон ч тэр үед харин ч амьдрал амар амархан байсан юм шүү. Тийм байна. Тэгэхэд тэр үедээ л амар амьдралцсан юм шиг санагдаад нөө дөнгөж хөвөдөд очиж удааг байсан болохоор яаж ажиллаж амьдрахаач мэдхгүй. Хэцүү байсан болохоор мэдхгүй байсан болохоор тийм амар хэцүүс нэгддэг байсан юм байна тухай үед. Одоо бодсон чинь юу амар амархан хүнхэн юм дээр л одоо юу сүртэй хямар ч юм байл тий. Яаж амьдрнаа ашиг мэдэх гэж боддог байсан тий. Тэр үе яг тэр тухай үед нөө нийгэм руу н орж чадахгүй те ингээд хэвч ойлгохгүй юм болохоор те тий тэгээ дараа нь үгүй ийм амархан бийсэн юм шигтэй хэл. Аа. Өгөө. Хайртаасаа ичсэн онгоотой үе гинэ. Миний эсвэл амьдралдаа нэ топ ичсэн ганцхан юм байдаг. Надаа асуулаад. Тий. Аа. Тий. Үгүй чамаас ичсэн. Чамаас болоод биш. Чамаас би ичсэн. Аа. Тийм үү. Би өөрөөсөө ичсэн байхгүй чиний өмнө. Аа. Хайртаасаа ичсэн. Аа. Тэр юу байсан бэ гэхлээр шээдэд ах та. Миний аль жоох наашаас бүр кадрс таарлаа. Тий. За. Энэ чивэд шээдэд ах та. Аа. Нэг өглөө чамааг сэрсэн намайг харчаг мэдээгүй. Бас хамраагс. Я бидний тарт ярьчих уу. Би ингээд өглөө яг битээр унтчихад басаа дөлгөнөө. Дөлгөнөө би унтчихаад гэж үү. Би дөлгөнөөс ирц сэрдэг байхгүй. Тэгээд би нэг галтгоонд кофе мафи уучаал ине тэр олоод ингээд байж байгаа. За за дөлгөнөөс ирээ да гэл ингээд очиж. Пат зүгээр жижиг замраагаар. Уухаг. Гүнчиг ухаж олон те. Ухаж яснаа нөө нусаа бас хараад байгаа ба. Харж яснаа маа энэ шийдснэ. Ухаан юм батал. Би баг хараад минут ингээ хараад нууцаар хараад зогсоод байсан. Тэр ихтэй зэрлэг агшаа те. Тэгээд ясан. Тэгээ яг би чамаг яг дуурхан гайхад би нүдэн энцэн. Ингээ сэрч чадахгүй. Тэгсэн хэрнээс хамар бүтрээд салахаар хамар очсон саггүй. Нүтэн энэ ингээ очсон чи хааж. Жижиг дуу цочоо ингээ чи өөдөөс гард. Өө ямар их хамар очсон. Чи нэр авчих чи. За ханьяараа бахархдаг зүйл байгаа юу гэнэ? Ядаар юунд нь. Тийм ээ энэ дэр бол ярих юм их байна. Нэр үнэхээр бахарах чи. Тэ. Аа мөрөөдлийн самбар дээр оо та хамгийн сүүлийн бахарх зөндөл ингээ бахархсан юмнууд байгаа шүү дээ. Хамгийн сүүлийн одоо бахархсан юм бол мэдээж энэ номыг гаргасан. Тэ? Энэ хэр мөрөөдний самбар дээр бичсэн зүйлээ ном гарганаа гэсэн юм. Үнэхээр хийч чадсан. Мөрөөдний самбар дээр чи хоёулаа 2019 онд багтааж ном гаргана гэсэн байгаа тий. Тэгээ миний чи оноос өмнөс тэ гаргана гаргана гэсээр гаргасан байгаа тий. За. Баяр хүргэе. Мундаг шүү. Ата би юу? Тэ. Яа энэ хоёр байгаа юм шин. За. Хамгийн хэцүү үе. Ваа. За, хөсөө харилцааны маань хамгийн хэцүү үе гэсэн үг шүү дээ. За, батэ. Хамгийн хэцүү үе гэж бодсон чинь. Яг нөгөө хоёлаа нөгөө ажил мэжл байхгүй бас яг шведэд байсан үе л юм л да. Угаасаа хамаг хөсөө харилцаа шведэд л их хин өнгөрцөв учраас. Шведэд нөгөө нэг ээж яг нөө өвчтэй шведэд ирээд удаагүй. Тэгээ чигтэр бас шведэд өөртөө очиод бас удаагүй. Хэдүүл яг нөгөө нэг тенстад амьдардаг гэсэн шүү дээ. Тэгээл ээж бас яг тэр нөө өвчтэй байх тэр үед яг нөгөө найл айл нь төгсөө ажил бас хийждэггүй, ажил мэжл болтохгүй. Тэгээл Монгол руу хүүхэд жоохтаснаа л тэгээл
ингээл яг тэнцээ бүх ингээл юм гацаас гацалтын нэг байдал нэг 6-7 сар байсан тий. Яг ингээл нэг хаалганы орхос хэмж тодорхойгүй ингээл бүх юм гацсан тий тэнцээ. Тэгээл хайлын хааж өрөмөрөнд байгаа сүйдэ байх газаргүй болж молол. Яг нэг тэр үе надад жоохон хэцүүсэн санагдчихээн. Гэхдээ бас яг тухайн үед бол амар хэцүүсэн. Одоо ингээл ботхос арай гайгүй. Гэхдээ л яг нөө өнөөдрийг болтол хамт байсан үеийн хэцүү үе гэдэгт тэр бол арах юм байна. А нэг удаа бас ясч. Оо юу олон хямрал юу хийсэн бэ? Тэр чинь болохоор нэг хоёлаа нэг үүрээр нэг очих газаргүй болоод. Аа тий. Үүрээр нэг хоёлаа гадаа хоноол. Тий. Шүд тах та. Би тэр тэгтээ 100 байсан л та. Тэр бас амар хэцүүс тий. Өглөө амар даарал тэгэл одоо хаана амьдрнаа хаана юу болноо энэ тэгэл. Тэр мөр үеийг бас хэцүүсэн санагдчихээн. Тэр үед очих газарч байхгүй тэгэл амар хэцүүсэн. Гэтэл одоо амьдрал их сайхан болжээ. Тэгээд өөртөө хичээвэл амьдрал залуучууд бидний амьдрал маш гоё өөрчлөгдөж өнгөлөг болж болтгүй юм байна. Тэ? Мэдэж авлаа. Мэдэж авлаа. Би ярээ туллаа. За. Дараагийн асуулт. За. Талархал. Тэсний хаалтан дотор хайрттай. Аа. Уучлалт. Талархал за. За баярлалаа. Аа. Аа за. Я юунд жижигч шүү дээ. Нэр бас ингээд бүх юм ингээд жигсэн гооч. Аа. За, үс. За, нэгдүгürt надтай ингээд хамт амьдрэх гэж зөвшөөрсөнд маш их баярлалаа. Хоёрдугаарт ийм сайхан хөөрхөн дагнаа гаргаж өгсөнд баярлалаа. Тэгээд дээрэс нь ингээд одоо ингээд Монголд хамт байгаад баярлалаа. Мөн биз дээ. Ояна ятив чи надаас юм амрайт юм биш дөө. Мөн биш дээ зүг бидтэй л гэж тоглосон юм байна. Тэжлээ. Тийм биш дээ. Тэггүй бол бас ингээд дунд нь одоо энэ төрүүний тэгээ яг чиний хэлсэн тэр хитцэн мөчүүдэд хамт байсан маш баярлалаа. Одоо югдаг чинь дээ. Тийм авч хүсэнд баярлалаа баярлалаа бол тийм үстэ тийм. Дилээч би жамж маач үгүй шүү дээ. Ямар хэвэн. За. Үс чиний асуулт арай их байгаад байгаа юм шүү. Чи яг арай олон хариулаад явцсан биш нэ харалтаа. Чи тань өөрө төрүүлээ хариулаад байгаа. Чи тэгвэл одоо шууд хоёрыг дараал бол. Чи их тэгээд 4 ба. Мета 4 айдлах юм байна. Ханаара бахархдаг зүйл. Вау. За. Надаа шүү дээ. Төшөгийн юугаар бахархдаг вэ? Төшөгийн бахархдаг маш олон зүйл байгаа. За. Сонсөө. За би төшөгийн юуны гарна. Хүмүүжлэр нь бахархдаг. Аяасаар нь бахархдаг гэдэг ингээд яривал ярина. За. А тэгтээ бас онцгойлч нэг хэлмээр байгаа зүйл нь. Би хайрынхаа амар ингээд нөө цуцашгүй яадаг вэ гэхээр би амьдралын зэн зэн тохиолдсон шүү дээ. Ямар ч юм амрал эсвэл ингээд амьдрал амар завгүй болол эсвэл хөөхт өвдөөл ч юм уу. Эсвэл ингээд ямар нэгэн болж утггүй болол ингэж ингээд ингэхэд тэр үед би оол ингээд шууд гацалтанд ороод яг ингээд тэр зөвхөн тэр проблемтэй зүйл рүү төвлөрөл бос бүх юм хайчдаг байхгүй. Тэнгүүд миний арч яадаг лээ. Миний арч яг ингээд ажил амьдрал бүх юм хазэрхцүүлэх гээд ингээд бүгдийг хичээгээд ингээд тал тал зөвхүүлж чаддаг. Тэ харин тэрүүгээр нь маш бахархдаг. За баярлалаа. Тэ тэ би миний арч нь яадаг байхгүй. Хариулцсан биш юм биш үү? Дусаггүй. Аа. Яг тэгдэг нэрэ. Тэг ингээм амар их төвчтэй юусэн ядрахгүй ингээл амар олон юм төлөвлөөд энэ их чинь тэр их чинь ингээл би бүр ингээл амар ядарч мадраал ингээл бүх юм аза төрдөө байсан шиг ихлэр төвшөгийн их төвчтэй тусдгу. Тэг тэрнээс нь би ингээд хөглөгдөөд за би юу нэ бас ингээл их төвчтэй байхгүй болохгүй юм байна гэд ингээд хөглөгдөв явдаг. Тэг миний ари юусэн их цоцохгүй юм гэрүүлийнхэн төлөө ингээл бүх юмний төлөө ингээл баян мундаг байдагт баярлалаа за. За баярлалаа. За чи бас гоё биш үү юм байна. Хайрттай юу амлах вэ? Вау. Зодох влогоор ийм гоё мэдж байгаа байхгүй. За за окей. Аа за мэдээж яг төрөний чиний хэлсэн тэр нөгөө надад талархаж байдаг тэр төвшөрт чинь одоо хүүхдлээ хамт яг ингэж л байна гэдгийг амлаж чадахгүй. Одоо юу ч тохиолдсон ингэ цоцохгүй айл болох ингэ л миний арчигаа гацчихдээ шүү дээ тий. Аа би бол аль болох техгүй аль болох гац хоёулаа гацчих юм бол хэл зогсож шít. Тэгэхээр одоо аль болох тэр гацааг гаргахад л урагшаа гаргах хайгалаа. Урагшаа зүтгэх болноо. За. Тэгээд чамаага
одон ах болно төрийн одон. Юу? Төрийн одон ах болно гэсэн. Энэсээ гасаараа гасаараа. Зя баярлаа. Зя минийх өө шууд хайртай юу амлах вэ? Ваа. Йоо ямар амар тохирд юм те. Шууд өргөжлүүлэл тохирч шít. За би юу амлах вэ? Чи юу амлуулмаар байна? А би чамаг л амлуулмаар байна. Өө чи юу амлуулмаар байна? Би бол одон модон авч өгнө гэж болох худлаа ярьч чадахгүй. Гэхдээ би чамд амлалтсан баг шүү. Тэгэхээр би амлалтанда хүрдэг юм. Чи хаанаас одоо авч өгч байгаа юм? Төрөөс нэг юмхтэй чи нэг одон өгдөг дөө. Них гоё одон. Их хүний гээд ихийн одон өгдөг дөө. Одоо ч бол хоёр өгт гарах юм л авч яах шүү. Тий. За би чамд юу амлахаа гэхээр. За. Харин амьдралаа дандаа нөө хүндрүүлтий юм чи. Биш ер нь дандаа ингээл амар эм ордог шүү тий. Амьдралаа хүндрүүлчих гэдэг тэгэхгүй юу? Амархан хийх юмыг дандаа хэцүү хийх талаас нь харж мараад идэх байхгүй. Тэгээд хайр дээрээ жоохон стресс нэмээд идэх учраас энэ влог ер нь жоохон нэг тийм стрессний тухай их ярьж гинүү та. За өөр юм юм амлаа. Аа дандаа холиж өгнө гэж худлаа яриач яах вэ? Зөвэлж үгүй бат. Яг юу амлах амлах дээр тулж амар хэцүү юм дээ арай. Хасаад ингэ амар тулгаад байсан юмс дүнхээр хэцүү юм штэ. Би тулгаж явсан байна. Ти бэби тоцгоч явсан байна. Амлын гэдэг чинь амар пэ бурхан минь. Аа. Одоо тийг яг ингэ бодож явах үед нь би нэг үг хэлдэг шүү дээ. Заавал том юм байх албагүй. Аа, чи хэлдэг тийм. Би яг л насан туршдаа биелүүл чадна гэсэн зүйлээ л амл гэж хэлдэг шүү дээ. Араа би гэрийнхаа тоосыг баян гарчин. Амар хэцүү юм биш дээ. Яа, за. Рэпи ирүүл амьдэрнэ. За за за. Уучлаарай надаа өнөөдөр амлах юм юу ч ялгаагүй. За харин яна. Ямар ч үед хизээч юу ч болсон би хизээч чамаг орхиж явахгүй. За би нөө төрүүлж нэг урд нь гараал уурлал жаргана явдаг гэсэн шүү дээ. Болцсон баас тэ харж гин. А тийм байгаа за. Тэгээд одоо яг тэрэн шигэ ямар юм тохиолдоход би ингээл өстө болимоли гэдэг одоо ингээд юм тэр муухай үгсийг хизээч хэлэхгүй. Тэгээд ямар ч байсан нэг тарааж нураах гэдгийг талаас нь хизээч бодохгүйгээр дандаа бүтээх босгох талаас нь л ингээл бодож хичээж амьдрнаа. Тэрийг бол амжилж байна. За. За. Үгүй зүгээр андаа ингэхгүй. Аа. За за окей. Ясаа бай том амжилт таалаа ш. За. Хайр хүрэгдэг зүйлс нь юу вэ? Зя. За, дэлгүүнийг хайр хүрэгдэг зүйл та нар сайн харж байгаа хэ нэг юм тийм юм хөгжилтэй ч гэх юм уу, ингээд нэг тийм юм. Тэ яг саяны энэ а чи энийг хийхэ болчих юм уу? Энэ байхгүй болчих юм болол тий айгуу гоо нэгтэй уйтгартай байдаг. Тийм үү? Тий. Чи надад одоо л хэлж байгаа шүү. Хин одоо л хэлж байгаа шүү. Надад ийм шанс олцсон дэр. Тийм үү? Чи ингээд ин алейлд малайлахгүй ч гэдэг юм уу эсвэл нэг тийм одоо жоок мөг тиймэрхүү юм хийж мийхгүй байхаар л жоохон гоо нэгтэй болч. Ха тийм юм уу мэн ингээд хийдэг тийм юм уу тэр нь байх юм бол айгуу гоё байдаг. Аа. Нуусын авчих. Нуусын авчих гэж. За. За хэлэх үү. Хөрөх нуусыг авах. Тэгвэл бүжгэлж үзүүлэн зай. За. За. Баугаа. Түгш баугаа алсан байна. Баугаа алч гараас. Яа гамда. Уу. Цафай. Йоо, чи наа. Бүр дараалал дараалал чадчих юм. За болио. Хараад чигөө. Энэд халдварлалтай гэсэн энд надад нинээг л хас. Би хипхоп гарал усан анх. Оо, өөрчлөхгүй их зүйл байгаа юу гинэ. За. Намаг. Одоо байгаа штэ. Надаас. За сонс. Үнтэй гоё юм. Шөгөөс.
Дөлгөө уушлах байх зүйл байгаа юу гинэ? Байгаа. Аа, байгаа. Авир аль байсны. За, уушлах байх юм их л байгаа л да. Би нэг юм зөрүүд замтай хүн л дээ. Ингээд асуудлыг улам хурцтуулаад, ингээд зөрүү зангаасаа болоод улам ингээд асуудлыг хурцтуулаад идэх байхгүй. Би тэрийг яг мэдээд идэв. Тэгээ ингээд зогсож чаддгүй амьсгал. Хурцтуулаад байгаад тийм. Ингээд стоп гэд ингээд өөрийгөө зогсох гэхлээр ингээд шарандаа ингээд ихсэрэг асуудлыг улам өндрүүлээд ингээд маргаан болгоод идэх байхгүй. Маргаан маргааныг ингээд үүсэх гэдэг байхгүй. Тэр тал дээрээсээ уушлахгүй. Би одоо дэлтрүү хэлсэн шүү дээ. Би амлалтан дээр хүртэл хэлсэн шүү дээ. Тэр тань зангаа жоохон чанганаа. Тэрийг өөрөөсөө болж өгөл ингээ гаргаж хайнаа. Тэтэ шууд ингээ гаргаж хайж чадахгүй. Нийм итгэл өөр ихгүй л ингээл домборцсон би явж идэг байхгүй. Ингээл хурцтуулаад. Тий, наймаар зөрүүд л хараа эсвэл тэгдэг гэж магадгүй. Амар зөрүүд л хараа. Тэгээ хайрын тэрнээсээ уушлах гэж байна. Тэгээ чамаа ингээ бүр ингээ дөлгөөнө чи яагаад ингээ байгаа юм бэ гэж хилэн нэлтэл нь ингээ зүрж ингээ суудажсэн дээ уучлалтгүй чи та. Яа дээ. Дэрийгээ өөрчлөхөө. Тий, хайрын дэрийгээ өөрчлөх гэж байна. За хилчээ. За. За. За ашгүй баа. Ичээ амар 100 дахь влог хэрэг гоё болж гин үг. За. Хамгүй хитсэн үеийг хэлээч гинэ. За, төвшөөгийн үед би тэрийг осын харилцаа эхэлснээс өнөөдрийг хүртэлх хамгийн хүнд хэцүү үе юу байсан бэ? Аль үе байсан бэ? Яагаад вэ? О яагаад вэ гэдгийг нь бас ярих юм уу? Тийш тийм мэдээж яагаад хүцүү байсан гэдгийг хэлэхгүй бол амар утгагүй шүү. Аа. Гэхдээ яг хэцүү үе гэх юм бол яг л нөө ээж өвчтөө байсан. Тэгээд яг тэр нөгөө яг шивэдэд очиод удаагүй байсан үе л нэлийн хэцүү байсан л та. Аа. Төрөний дөлгөөний ярьсан юм ийл ярих гэдэг. Дөлгөө төрөөс яг л өөрийнхөө хэцүү байсан үеийг ярихар чинь би хажууд нь байгаа учраас надад л бас л ялгааг хэцүү байсан. Яг дөлгөөний хэцүү байсан дээр нэмдгэн миний хувьд бол одоо ээж өвчтөө байсан. Өшөө илүү их хэцүү байх шалтгаан болсон юм болов. Тэ? А тэр нөгөө очилт энэ ажил олдохгүй ч гэдэм юм уу, мөнгө айхгүй ч гэдэм юм уу, тэ? Тэр гадаа мада ингээл хонж мон бол тэг явж ах үе нь бол надд бол тэрнээсээ илүү нэг ээж өвчтөө байгаал бүр ингээ яг үхлийн ирмэг дээр ирж байгаа. Тэр үед л айгүй хэцүү байсан. А яг хөө тэгэл тэр үед чинь бас ингээл хосын харилцаанд бас тиймэрхүү юмч бас амар нөлөөлдөг юм билээ шүү дээ, тэ? Тэгэл битээр бол би одоо л ингээ бодоод тийм битээр бол даваа гарч чадсан л гэж. Бит хоёр бөгөөд манай ээч те. Бид бол даваа гарч чадсан. Бидний бурхан юм шүү. Тэгээд чи таньда төрсөн өдрийн минь хүргэе.
маяг болон орхин дүлгөө нараасна гэж. За. За баяр хүргэе. За хайр өргөдөг юм нь за тийм хайр өргөдөг юм нь одоо ингээд энэ миний хөлний хороо гэж. За бандгар хөөрхөн биен зэ ингэн арьс нь амар гоё. Түшиг арьс нь. За тэр яг оо энэ яг ингээд эд материал юувд бол энэ. Эд материал юувд тал энэ гэж. А хувь хүнийх нь хувьд бол хайр өргөдөг зүйл нь. Амар халамжтай. За. Маш халамжтай. Окей. Тэгээ сүүлийн үед бол тэхээ байсан. Тэгтээ өглөө сэрэхэд ингээд амар хөөрхөн ингээд сасис юмсээс өндөг мөндөг шарч марцсан. Тэгэл хараа өглөөний цай бэлэн болсон ингээд сэрэнгүүд ай май яваал. Үүстэй. Найс. Галтгаан болтгоогс дээзгэнцэн юм цав цагаан бандаажтай залуу. Цагаан бодолгтой. Тэгэл ингээд гоё юм өнөртэйл кофе мофи өнөртэйл. Гэрээт өглөө ингээл наа зүгээр гэрийг зүр нараар гээгүүлж амж өглөө. Тэнгөт ёой гэл ингээл амар хайр өрдөг. Тэгээ тийм гоё цоглог ай май тавиалтай ингээл орчныг амар гоё атмосфер мөн үү? Ур амсгал үсгдэг. Тэгээ тэр зан нь маш их хайр өргөм байдаг. За баярлалаа ёо ямар гоё. Цагаан бандаа штэ чи. Нин ого хэлж байгаа шүү. За тийм. За за. Замнэр гоё юм биш үү нэрээ? Ингэж ярьсан гоё юм тий. Нэрээ хосын жорийнхаа асуултуудтай өөрсдөө хариулсан чинь нэрээ гоё юм байна. А бас ингэдэг бас яг ингэдэг хитсэн бас ингэ юу ингэдэг яг ингэ хэлэх гээд нүр нүрлүгэ хараад хэлэх гээд байхад бас юм үү гэдэг юм тий. Талрахах юм бол та нэрээ too much их байна. Вау за ашгүй дээ. Тий. Үй би чанд хэлдэг штэ арай. Чи ингэж олонний өмнө намайг юу гэж дөрүүлчихсэн чи тий. За. Талархал хамгийн сүлийн байдлаарх талархлыг хэлээ. Ингээ урдаас ингээ дурдвал ингээ эхнээс нь хавлал талархах юм бол зөндөө байгаа. Тэгээ хамгийн сүлийн талархлыг хэлээ л да. Хамгийн сүлийн талархал бол өнөөдөр намайг ийм сайхан амьдруулж байгаад маш их баярлаа. Тэгээ би энэнд бол маш их талархдаг. Би яг өөрийнхөө хүснэрээ байж чадж байгаа. Чамайг тэгчих болов ингэчих болов гэж айлгүйгээр ингээд чөлөөтэй өөрийгөө илэрхийлдэг, хүсэл мөрөөдлөө хилдэг, би тэгмээрэн нэгмээрэн гэдгээ хилдэг. Өөрийнхөө бүх ингээд бодож санасан юм аа, надад тэр чин таалагдахгүй байх, энэ чин бихгүй байх гэд хүснээрээ өөрийнхөө чөлөөтэй илэрхийлэх боломжийг гаргаж өгдөгт маш их талархдаг. Миний хизээш төсөөлж байгаагүй амьдралыг өгсөн. Баярлалаа. За. Ой энэ. За ашиг. За. 100 дахь блог энд хүрлээ. Тэгээ магадгүй 200 дахь блог бас юу байхыг хэлж мэдэхгүй би тэр өөртөө ч мэдэхгүй байна. 200 блог хүртэл одоо бас ямар адал явд те ямар амьдрал бит хоёрыг хүлээж байгааг бас мэдэхгүй байна. Гэтэ бас айгүй сонирхолтой байх байхаа гэж бодож байна. Тэгээ ерөнхийдөө яг 100 блогийн ард оо та гараад ингээ 100 блог хийсэн хосын хувьд хэлэхэд бол эргээд ингээ бүх блогуудаа 99 блог ингээ үзэж яхад зүгээр маш гоё дурсамжуудыг бүтээж амжирч чадчихжээ бид хоёр. Тэгээ тэр дурсамжуудаа нэгдүгээр бүтээж чадсан байна. Хоёрдугаар тэр дурсамжуудаа яг тэр хэвээр нь бид хоёр хадгалж авч чадчихжээ гэдэгтээ л маш их баяртай байна тий. 100 блогийн турш хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Яг тусах уу? Тий. Тэгээ маадгүй 200 дахь блог дээр маадгүй би алтарт их одоо авсан чиш маадгүй аваагүй чиш маадгүй. Тий. Төвшөө тэр үед турсан чиш маадгүй таргалсан чиш маадгүй. Тийм таргалаад байгаа юм аа. Үгүй гэхдээ миний хайр би таргалсан гэж хэлээгүй шүү дээ. Би зүгээр л турч маадгүй л гэж хэлсэн шүү дээ. За зүг зүг. Тий.